хавгаар бадаар учраас хавгаар бадаа гамын одоо тангараар ямар байдаг вэ гэдгийг бид нар бас бодох хэрэгтэй юм аа. Тэгэхээр ер нь бол хавгаар бадаа том юу бодож одоо чухалчсан байх гэдэг нь болоод гэхээр ямарваа нэгэн сахиусыг одоо шүтлээ. Одоо тэр ариун импорт боломж үзээр одоо шүтлээ. Мэдээ нь одоо шүтэж байгаа сахиус маань одоо импорт одоо байх хэрэгтэй юм аа гэж одоо айдсан. Тэгээд түүний дагуу ч гэсэн ер нь бол одоо бүхэл энэ одоо сарны ном дэвсэн газар бол одоо тангараг гэдэг бол хамгийн одоо чухал байдаг. Тухайн одоо намын зам багшийн одоо тангараг гэдэг бол маш одоо чухал байдаг юм аа. Тэгэхээр одоо сүүлийн үед бол Монгол оронд ч гэсэн одоо байна. Юу гэхээр бол шүүхтэн одоо төгс гэж ингэж одоо ярьдаг. Тэгэхээр энийг бол дарын хүмүүс одоо ярихдаа энэ бол одоо маш юм бэ юм нэмрүүл пенжоо ч юм уу ширгилүү бол түмэн маш одоо л бас маш их чухал асуудал сахиус юм аа гэж дарын хүмүүс хэлдэг. Яагаад гэвэл манчар бохны одоо хөндлөгөө юм. За тэгээд энийг шүүхтэн бол одоо энэ байдаг их тийм нэ. А тэгээд энэ бол одоо шарын шашны бол нийт усын одоо сахиус юм аа гэж одоо дарын хүмүүс одоо яг бүрээр одоо тасарч байгаа юм байхгүй харагдаж байгаа. За түүнийг бол хараад мэдхгүй одоо улс өнөөдөр ийм юм байхдаа гэж ингэж одоо боддог. Ялангуяа Монголчууд бол сахиус гэдэг нь томроо зүйлийг хамгаалан одоо сахиус гэж нэг одоо ойлгоо. Тэгээд түүнийг одоо ингэ аваа шигээр ингэж явах юм байхгүй харагдаж байна. Эхлээд тэр бол одоо тийм биш юм аа. Талхой бадай зам бол үүнийг одоо хорьсон. Хоригтой миний бол мөн чанарыг бол тодорхойсон байдаг. Уурга шалтгаан одоо ямар үсэлтэй юм мөн чанар нь юу юм тэр одоо ямар үйлчлэгийг одоо хийгээд байгаа юм бэ гэдгийг нь бол нам дахаасан дахир нам дотор уурга шалтгаан нь бол хамраг одоо буруутсан ийм одоо шалтгаанаас үүдэлтэй юм аа. Мөн чанар нь юу гэхдээ тэр бол одоо хамраг одоо буруутсан учраас хамрагын бүг одоо өөрөөр хэлэх юм бол арт сектор юм аа гэж юм одоо хэлсэн. А тэгээд түүний үйлчлүүд юу гэхдээ тэр бол одоо шашин болон амьтанд одоо хорлолттой байсаа олон одоо хүмүүс бол тухайн үеийн хэсэг ам гарсан цагаас эхлээд одоо олон хүмүүс хорлож байсан болно шүү дээ. Шашин одоо хорлож байсан учраас одоо буруу ерөөлийн одоо ихээр үүссэн шашин амьтанд одоо хорлолттой гэдэг нь одоо сангийн буу юм аа гэж одоо хэлж байгаа юм аа. Тэгэхээр үүний бол ер нь одоо хэн юу шийдсэн нь бол бүгдээр ингийн одоо их юм. Энэ та нар одоо тийм юм шүү дээ. Ийм юм шүү дээ. Гэж бол ямар нэгэн одоо хувь цаасан юм бол байхгүй. А гэрчүүд тухайн одоо хэн нэг хүн эмлүүлээд андуурчаад ингээд одоо хөдлөөд яваад байх юм бол тухайн хүндээ өөрт нь одоо бас хорлолттой юм аа. Тэр эмлүүлсэн одоо хүнд өөрт нь одоо хорлолттой юм. Тийм учраас бол ямарваа нэг юм нэг бол эмлүүлэх нэг юм байх хэрэгтэй юм шүү гэж ингээд одоо хэлж таа гэх нь бол дайшгүй одоо нэг санамны одоо үүр байдаг. Тиймээс та бүхэн бол одоо энийг одоо ингээд одоо бусад хүмүүс ийм одоо сайн гэж хэлсэн төдийг бол үүнийг одоо хэлэх юм бол ийм одоо хорлолттой шүү гэдгийг бол заавал одоо хэлж хэвсэн юм. Тийм учраас та бүхэн энийг сайн одоо ажиглаарай. А тэгээд энэ бол ганцхан одоо 5-р дадаасан бол 17-р зууны үеийн хүн. Тэгээд ганцхан одоо 5-р дадаасан хөрсөн үгүй тийм биш юм аа. Тийм ба 12-ний дараа 18-р зууны үед юу болсон вэ? 19-р зууны үед ямар байж вэ? 20-р зууны үед ямар байж вэ? Өнөөдөр 21-р зууны үед болсон ямар байна вэ гэдгийг бол бодох хэрэгтэй юм. Тиймээс анх одоо үүссэн цагаас эхлээд одоо бүрдлэнтэй байсан одоо юм юу? Тэгэхээр ганцхан одоо 5-р хамтлагийн үед 5-р дараагийн хамтлагийн үед үүний дараа одоо чичин агаан чухам гэж одоо тухайн үеийн одоо ганцхан тява байсан одоо мундаг том том байсан тэр хүн одоо хорсон байна. За мөн одоо жанжа өргөнөд орж одоо хорж байсан байна. За янзан ишээ жанцсан гэж одоо мундаг том том байсан тэр хүн одоо хорж байсан байна. За мөн одоо тухан чойж юм аа өлчүү даран базар тэргүүтэй одоо би дан одоо өөр одоо нямавын энэ төр ясны биш зөвхөн одоо гэдэггүй ясны одоо дан бас гэдэггүй шашныг одоо шүтэж биширч байсан ийм том одоо дээд дамнууд бол энэ одоо шүтэн гэдэг нэг дахин дахин одоо хорж ирчээ. Энийг бол зөвхөн одоо тэгж хорж байсан гэдэг нь зөвхөн өнөөдөр одоо бид нар тохоогоо яриад байгаа биш. Тэдгээрийн өөрийнх нь одоо намтар одоо тухайн үед одоо гардагдчих байсан хуучны сайхан содор намнууд байна. Тэр намтрын одоо үзэгтэй дэр бол яахын аргагүй тэр тодор нь ингээд хорцсон байсан учраас ингээд ингээд одоо хорж байсан байх шүү гэдгийг бол ингэж одоо хэлж байгаа болохоос биш. Одоо шинээр одоо нэг одоо зөвхөн өнөөдөр л одоо энийг одоо шүтж чадах байх гэдэг нь 20 дугаар зүйл юм аа. Тэгэхээр дэр бол үе үед л одоо энийг шүтдэг хүмүүс гарч ирсэн хорддог одоо тэр тухайн тухайн үед нь бол олон одоо дээд намнууд бүгд ирээд одоо ажиллах өнөөгийн дадаа багш шиг гэж одоо хорж байсан ийм зүйл юм аа. Азимес одоо таа бүгдийн
одоо энийг бас сайн одоо бас бодож үзэхдээ ягаад өгчлөөр ингэсэн энэ одоо ном маань бол хамгийн гол нь тавхарлаад байгаа маш одоо амжилттай юм. Тийм учраас тавхарлаад маш амжилттай энэ одоо амжилтыг одоо авсан нь бол тэр тангарагийн багууд одоо ясчсан одоо шийдэлтэй юм аа. Тиймээс одоо ямар сэтгүүлс бож хэлэх вэ гэдэг нь бол тийм одоо энэ төр зүгээр байх нь хамгийн чухал юм шүү. Yang dah wajib kan, mana wajib, kena juga tak, senang juga semua juga, kalau susu juga, jawab juga syarat juga, jawab juga curo, cina sam dengan dia baik na, entahnya nama kita jawab tu, tu ni, nama kita semua juga syukur na, nawa ya orang, cuba ya orang, sila kita ni juga, kena juga tu ni, ini yang tu manzol ya man, si yang mana wajib je, cina sam tu juga sejuk tiis, ah, ini satu, ya cincin atau juga orang mukul sekurus na tu yang be. Thank you.